تمولي. Бунец. Ем бухын харлаж бүтлэг үйдсэнч, яв жуға замтэн хавт солмэді бэрэхч, мүнгү зоостудач үршэрэнді бэрэхцэнч, энэм сэглмэр байтэл. Сана алтхаас өр арггүй байсэнч гэлэ. Бунец. Завүүр шаналға дарад байвул тайвширч амар гэхтээ бүүнецэх түн эцэйн хүртэл тууштан зүхсэч адувул олон ялагдал ялалты болон ховирих болон. Амжилты гэдэг ол бүтлхүй тлэйнэгүй тал эргэлцдийн үүл манан дээрэх мүнгүл гэлба. Зэрлэгдо хэр ойр байгаага та мэдэч чадахгүй. Алсын барана сайгу ойр байчч мэдэн. Гагцху бүүнецэхтүн. Хүнд бэрх байвул тэмцэлд улан гүн шумб бүүд сөхөрч бүүнец. Ялалт ялагдал хэнэ хоэр модны дүнд тэвчээрий мод урганам. Хатуужил тэвчээрий моднос хамгийн анхилун цэцгэс дэлгэрнэм. Нэг нүдэн айдал түр үмарт бүрвэш түр амсгий. Хорвогин тоос бүхүнд битгий сатар, хоосын бүхімдлар эдисэ бүхүл, амсхал бүрэй гамн алдаа бүхнэ дүгін. Үлдэж бүгэ өдрүүдэй үл тоолувч, хэцгар бийг сан, өлім байсанч сатагалым байнэгэж сэдэг, бэлім байсанч хүртэх болуғныг бүү зоогыл. Эдэйний савам сұрта эншін замбуулын негүүр тайгас сайтар бод. Эдсүүлдэ сэггэж бэй. Самар яугэхтэй зүү, зайлбрылхий гэхтэй гэгэн харсан бүхүндэ бүл тачаад хайрлэх мүсэ зүү сонг. Зарлэг гэж танд бэй, зайлбүн бус, зэлмүн бус, зарихтой алах, зөвхүн үрүгша. Айвэргэн олон айнлэн бару шахуэд, ойуна үлялдэч хэрвээд, тэсэч адвул охтоос бүгднадад эргэлцэн хуэлэр хуэд, орчылду эргэлцээгэн бахтаач, би өөрту эдэгвэл. Үзэн ядагдэж байсанч, үйлэн баран үл өрвэлзэч, өрэн хуэд сагээг тэсвэртэй хулэч адвас, Хуурмаг ялалт худл сөөрлийн айлайлнийгін хамдтан энтэн цүүхін хүлэйн авчадуаас. Үнүң үгсэхчин өөдгүй амтэд зовчуулж үнүң хүү тэнэгсэгін өрхэдхэг сонсоуд. Тэсэч адуаас амдарла зарүлсэн бүхін арараса сөөрхийг харавад адгалгүй үндийж мохсан багжар ахин босхэч адуаас. Энэ бүхін түүх болсан хойн Элч чин ерхгүйд, эрүүл үхан, зүрг сэтгэл, бэй махуадо хүвчилж чадуаас. Тэсэх хэрэхтэй гэх хүсэл зэргас өр, түшэх үгүй хоосан ахуйд. Чи, тэсчилж чадуаас,
Ахиж үл олдохор шөөлн үгүй мөч бүрийг алс хитийн зорилгын хагуулгаар дүүргэн байвас. Алтан дэлхий баялагтайгаа өмн чин сөхрөх болно. Түүнээс ч илүүтэйгээр алдраа хүүби хүм болно. Бэлтгэлгүйгээр оролдлого гэж үгүй, оролдлогогүйгээр ахиц гэж үгүй, ахицгүйгээр төгөлдөршил гэж үгүй, төгөлдөршилгүйгээр ханамж гэж үгүй. Эргэлзэл химийнх лифт хизээч ажилдгүй гэсэн. Айдис химийнх лифт хаяхан ажилддаг юм. Өөртөө итгэхгүй химийнх лифт үй үйхэн ажилддаг. Тэмүүлэл химийнх лифт үргэлжид нойргүй ажилддаг ихсан. Тэмүүлэлд өдөр бүр шин боломжоор ихэлж. Тэмүүлэлд өдөр бүр шин амжилтаар төгсдгийг.